жоохон зүйтэй. Гэхдээ сая мөнхөр гүшүүний хэлээд байгаа бол одоо зөвлөлтөө. Хууль бол дутуу ахс орж ирсэн байна. Энийг одоо энэ хурлаар засаад сайн болгох чинь гэж байхгүй л дээ. Тийм учраас энийг одоо дахиж үүсгэх юм шаардлагатай гэж үзэж байна. За өнөөдрийн хүртэл манай төрийн бус байгууллагын хэлбэрийг зөв тодорхойлж чадаагүй. Төрийн бус байгууллагын тухайн одоо бие даасан хуулийг 1997 онд анх бүрдүүлсэн байдаг. Төрийн бус байгууллагын хууль нь сангийн үйл ажиллагааг ерөнхий байдлаар зохицуулсан, наривчлан зохицуулаагүй. Гэс бус хуулиудад ойлдохгүй өнөөдрийг одоо хурчэн л да. Иймээ сангийн тухай хуулийг тусад нь бие даасан хууль болгохоор оруулж ирж байгаа энэ санал санаачлалыг бол дэмжиж байна. Гэхдээ яг бичгтээд ороод ирсний юу бол болоогүй байна л да. 21 оны эцсийн байдлаар 27,000 орчим төрийн бус байгууллага бүртгэгдсэн. За энэс 1800 орчим нь сангийн хэлбэртэй байна гэж ийм статистик байна. Бүртгэгдсэн төрийн бус байгууллагуудын 50 орчим говь нь үйл ажиллагаа явуулдаг, 50 орчим говь нь үйл ажиллагаа явуулдаг. За эндээс бол огт үйл ажиллагаа явуулааг, үйл ажиллагаагаа төр зогсоос нь хаяг адарсан тодорхойгүй гэсэн ийм мэдээлэлүүд бол байна л да. ФАТВ-ийн үнэлгээ байдаг 20 хоногийн үнэлгээгээр 0.46 гэсэн үнэлгээ авсан. Энэ бондолчаас доогуур үзүүлэлт гэж ингэж үнэлгэсэн байна. Төрийн бус байгууллагууд тайлан мэдээлэх үүргээр хүлээдэггүй. Нийт төрийн бус байгууллагын 20 орчим хувийн санхүүгийн тайлангаа сангийн яамд мэдээлдэг юм байна. Сангийн үйл ажиллагаа тоох хэмжээний өсөлттэй холбоотой харилцааг төрийн бус байгууллагын хуулиар бүрэн зохицуулж чадахгүй байгаа талууд болно. Сангийн дотоод тухай хуулийг баталж хэрэгжүүлэх нь одоо үндэслэл болж байгаа. Энэ хуулиар засгийн газрын тусгаар сан, хөрөнгө оруулалтын сан, иргэний нийгмийн хөгжлийг дэмжих сан, олон улсын сангийн сангууд энэ хуулиар бол зохицуулагдахгүй. За энэ шинэ эдийн засгийн төрлөөрх шеринг экономи буюу хуваалцах эдийн засгийг хөгжүүлэх ялангуяа хөрөнгө оруулалтын хуваалцах эдийн засгийн нэг төрөл болох crowd fund-ыг хөгжүүлэх боломж бол одоо энэ хуулийг ярьсанаар бас гарна гэж үзэж байгаа. Олон хүн өөрсдийнхөө мөнгө хөрөнгийг ямар нэгэн байдлаар хүн байгууллагын үйл ажиллагаа дэмжих сайн дураараа энд болно санхүүжүүлэхийг одоо crowd funding гэдэг. Манай улсад энэ sharing economy crowd funding үүсч хөгжөхөд бол энэ хуулийг бид зөв гаргаж чадах юм бол их их ачаал өгдөлтэй гэж үзэж байгаамаа. За хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээр нь сангуудын үйл ажиллагааг эрх төлбөртэй үйлчлэгийг үзүүлэх олсон орлогоо зарцуулах үйл ажиллагааг шинжлэх шигээр хуульд яаж тусгасан бэ гэж. Бүртгэлтэй төрийн бус байгууллага сангийн 50 орчим хувийн үйл ажиллагаа явуулах байгаа. Сангийн одоо хариуцлагыг нэмэгдүүлэх үйл ажиллагааны ил тод байх зарчмуудыг одоо яаж тусгахыг гэж ингэж бодож байна. За сая тэр татвартай холбоотой асуудлыг мөн бүрэн гүшүүн асуучлаа. Дахиж асуух байли. За манай сангууд төрийн байгууллага олон улсын байгууллагуудаас хандивд авдаг. Хандив тусламжийн тайлбар нийтэд ил тод тайлбар талаар одоо хуулийн төсөлд яаж тусгасан. Төрийн чиглэлийг одоо сангаар дамжуулан гэрээлэн гүйцэтгэх зарчмыг яаж тодорхойлж байгаа. Янз бүрийн одоо сангууд ашигын төлөө бас байгууллагаар халахчлан ажхуйн үйл ажиллагаа явуулж байгаа нууц биш. Энэ асуудлыг хэрхэн төсөлд яаж тосгоч оруулж ирж байгаа. Сангуудаар дамжуулан одоо мөнгө гадаг далд эдийн засгийг одоо бий болгодог швэ. Бий болгож байгаа гэсэн юм шүүмжил бол одоо байдаг. За энийг одоо зогсоох чиглэлээр, энийг зохицуулах чиглэлээр юу тосгох вэ? За ПАТВ-ийн зөвлөмжийг хэрэгжүүлэх чиглэлээр юу тосгох вэ гэсэн ийм асуултууд хариулт авъя. За 83 солонгоод эцэд За Батүмөр гишүүний асуултанд хариулъя. А тэгээд ер нь бол бид нараас холбоо сангийн тухай эрхтэн байдлын тухай хуулийн төсөл оруулж байгаа бас гол шалтгаан бол яалтчгүй бид төрийн бас байгууллагын тухай хуулийн шилжсэн найруулгыг бол батлуулах бас үүргийг ФАТВ-ийн одоо зөвлөмжийн хүрээнд бол авсан байгаа. Ил тод нээлттэй үйл ажиллагаа хамгийн гол нь санхүүжилт болон санхүүжилтэд хэрхэн зарцуулж байгаа бас байдал бол бас төдийлөө ил тод бол биш байгаа. Энэ нь бас манай улс мөнгө хаах терроризмыг санхүүжүүлэхтэй одоо тэнцэх одоо үйл ажиллагаанд бас ихээхэн саад учруулж байгаа нэг хүчин зүйл бол болж байгаа. Тэгээ үүнтэй холбогдуулаад бол сангийн тухай сангийн эрх зүйн байдлын тухай хуульд бол сангийн тайлантай холбоотой 12 дугаар зүйл дээр дэлгэрэнгүй заалт тусгасан байгаа. Тэгээ сан нь үйл ажиллагаагаа хууль дүрэм заасны дагуу тайлагнана. А тэгээ нийтийн сан бол нийтэд тустай үйл ажиллагаа эхэлж байгаа хувийн сан нь үйл ажиллагааны болон санхүүгийн тайлангаа
дараа удирдлагаа багтааж иргэний нийгмийн хөгжлийг дэмжих зөвлөлд хөргүүлэх байдлаар тайлагна. Одоо энэ тайл нь бас нийтэд одоо ил тод байна. Мөн татварын бас байгууллагад бол тайлангаа хөргүүлнэ. Нийтийн сан болос мөн жил болгон аудит хийлгэн гэсэн байдлаар бол үйл ажиллагааны болон санхүүгийн ил тод байдлыг хангах зохицуул туссан. Мөн энэ одоо үүргээ хэрэгжүүлээгүй байх юм бол бас зөрчлийн тухай хуульд бол нэмэлт өөрчлөлт оруулах төсөл бол хамт өргөн мэдүүлсэн байгаа. Тэгээд холбогдох одоо хуулийн заалтыг одоо зөрчсөн байх юм бол хариуцлага ногдуулах байдлаар зөрчлийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл бол боловсруулсан. Мөн бас яг сангийн одоо үйл ажиллагааны орлого болон одоо хөрөнгөтэй холбогдуулаад бас хориглох одоо зарцуулж болохгүй үйл ажиллагаа бас ямар орлого авч болохгүй, ямар одоо сандуу авч болохгүй гэдэг тодорхой бас хориглох заалтуудыг ол тусгасан байгаа. Мөн бас сангийн үйл ажиллагааг улс төрийн одоо нөлөөнөөс хараат бус байлгах тодорхой бас хязгаарлалтуудыг ол тусгасан байгаа. Тэгээд ер нь бол бас сангийн эрх зүйн байдлын тухай хууль, холбооны эрх зүйн байдлын тухай хууль бол хуулийн төсөл маань бас хэрвээ хилцэгдээд батлагдах юм бол энэ бол суурь зохицуулалт бол болохоор байгаа. Тэгээд бас үе шаттайгаар бас энэ хуулийн зохицуулалтуудыг цаашаа бас боловсруулах болох, ялангуяа сайд дуртагдсан татвартай холбоотой, санхүүгийн тайлангалттай холбоотой асуудлуудыг бас салбарын зохицуулалтаар бол тусах бол бүрэн боломжтой гэж харж байна. Тэгэхээр бас юуны өмнө бас бид нар суурь зохицуулалтаа батлаад авах юм бол цаашдаа хэрэгжүүлэх шатндаа бас үе шаттайгаар бол энэ хуулийн орчныг бол илүү боловсруулах болох ил тод байдлыг хангахтай холбогдсон бас асуудлуудыг бол үе шаттайгаар хэрэгжүүлэх боломжтой гэж харж байна. За дас тундгийн гам бат гэшүү. Асуулсан. За ер нь иймэрхүү зүйлүүдэд зохицуулах шаардлага байгаа гэдгийг бол ойлгож байна.